Ажил олгогч бүртгүүлэх заавар. Та Jobs.Zenda.mn сайтад нэвтэрснээр баруун дээд буланд байрлах бүртгүүлэх товчийг дарна. Үүний дараа ажил олгогч буюу байгууллагаар бүртгүүлэх хэсэг рүү орно. Ингэснээр бидний санал болгосон 100% хөнгөлөлтийн эрх бүхий дунд багцыг сонгоно. Сонгосны дараа байгууллага бүртгүүлэх хэсэг гарч ирнэ. Та өөрийн байгууллагын нэр, цаашид нэвтэрч байх өөрийн имэйл хаягаа бичнэ. Мөн Job.Zenda.mn сайтад нэвтэрч байх шинэ нууц үгээ бичин дахин давтан оруулна. Дараа нь хамгаалалтын код болох улаанаар бичсэн үсгийг код гэсэн хэсэгт хуулан бичээд бүртгүүлэх товчийг дарна. Үүний дараа амжилттай бүртгүүллээ. Бүртгэл баталгаажуулах холбоосыг имэйлээр илгээлээ гэсэн бичиг гарна. Ингэснээр та өөрийн бүртгүүлсэн имэйл хаягаа шалгана. Таны имэйл inbox хэсэгт no reply@zenda.mn хаягаас бүртгэл баталгаажуулах холбоос бүхий имэйл шинээр ирсэн байна. Ирсэн имэйл рүү орон энд дарна уу хэсэгт дарангуут автоматаар job.zenda.mn сайт руу орно. Таны бүртгэл баталгаажсан гэсэн сануулах бичгийг хаан ажил олгогч хэсэг рүү орон имэйл хаяг, нууц үгээ оруулан нэвтрэх товчийг дарснаар job.zenda.mn сайтыг бүрэн ашиглах боломжтой болно. Танд амжилт хүсье.